Замыг чанартай байрхад 5 зарчим баримтлах шаардлагатай байдаг. Жишээлбэл тавьсан зам нь тээврийн ачааллыг даах чадвартай байх, замдаа таарсан өртөгтэй байх, сайн гүйцэтгэгч байх, гүйцэтгэгч нарт зөвлөгөө үйлчилгээ үзүүлэгч, хөтлөгч компани байх, санхүүжилтийг хугацаанд нь өгдөг байх гэсэн үндсэн шалгуурыг хангасан тохиолдолд чанартай зам бий болдог байна. Одоо ер нь бол сая 9,000 ажилчин ажилласан замчид. Замын салбарт бол яг л уул уурхай татан бүгдээд сая тэрний дагуу тэнд байсан техниктэй компаниуд, тэнд байсан мэрэгчлээ ажилчид бол замын салбар руу өөрөөр оржч. Замын байгууллагууд бол бас сүүлийн технологиор одоо замыг ингэж барих хэрэгтэй юм а гэдэг ойлголтой бол төрж. Үнэхээр бас сүүлийн үеийн баригдсан замууд бол гаг болж байна. Чанарт нөлөөлдөг өөр нэг зүйл бол зам барих өртөг. Сүүлийн 3 жилийн дотор зам барих өртөг 3 дахин өссөн байна. Өөрөөр хэлбэл 2012 оны эцсээр Улаанбаатар Мандалговын чиглэлийн замын 1 км тутмын өртөг 420 сая төгрөгийн өртөгтэй байсан. Гэтэл өнөөдөр 1 км зам 1.1-ээс 1.2 тэрбум төгрөг болтлоо өссөн байна. За сая өөрөө ярьчлаа. За бид нэр зам барьчлаа. Сайхан замтай болчлоо. Энэ замыг өнөөдөр бид нэр орхиод байна. Барьчаад маргааш мартчихэд. Ирээсээ замын чин засвар арчилтын өртөх нь барилгын үнэтэй байдаг шүү дээ. Барилгын үнэтэй. Яг л өнөөдөр зам ашиглалтдөө маргааш шууд засвар арчилтын ажил явж явах хэрэгтэй. Энэ технологи манад алдагдчих байна. Манай улсад 20 гаруй авто замын арчилтын компани байдаг. Тус аж ахуй нэгжүүд нийслэл болон орон нутагт арчилтын ажлыг гүйцэтгэж байна. Гэхдээ тоног төхөөрөмж материалыг бас дутмаг байдгаас тэр болгон замыг арчилж чадахгүй байгаа юм аа. Тэгвэл авто замын инженерүүд тухайн арчилтын асуудлыг ховын хөвшил даатгаж болохгүй гэдгийг онцоллоо. Энэ нь замыг чанаргүй болгох эрсдлийг дагуулдаг гэж үзлээ.